Сайн байцгаана уу ирхэм үзэгчтэй. За энэ өрийн амгалан айлтгая. Юуны өмнө зочдоо танилцуулъя. За Монгол улсын анхны ерөнхийлөгч Сүнслэг Очир бат, доктор Дэлгэр Жаргал, доктор Үлзийбаатар надтай хамтран хөтлөгч маань байна. За өнөөдрийн ярих сэдэв бол Монгол улсын үндсэн хуулийн тухай, ер нь үндсэн хууль гэсэн ойлголтын тухай ярих юм. Тэгэхээр үзэгчид та бүхэн мэдж байгаа энэ өдрүүд бол Монгол улсын анх дугаар үндсэн хууль батлагдсан өдрүүдийн баярын өдрүүд байгаа. Энэ тохиолдуулан ярьж байгаамаа. Гэхдээ бид ярианыхаа сэдэвт бол зөвхөн анх дугаар үндсэн хуулийн тухай биш, ер нь үндсэн хуулийн үнц нь монголчууд үндсэн хуульч төрийг энэ одоо 90 жил авч явахдаа ямар шүү одоо замыг туулсан юм. Ярих хөрөх зүйл юу байна гэдэг талаар сонирхох юм аа. Ингээд одоо эхний асуултаа та гуравтаа тавих асуулт маань үндсэн хууль гэсэн одоо ойлголт байна тийм ээ. Тэгээ үндсэн хууль гэж одоо ер нь юу юм? Үндсэн хууль гэдэг маань одоо ямар ажил бүгдэлтэй зүйл вэ гэдгээс яриа эхэлмээр. Тэгэхээр үндсэн хуулийг одоо доктор Чимдийн хэлснээр бол Монгол улсын үндсэн хууль бол алган дээр багтсан Монгол улс гэж хэлсэн байдгийг. Тэр бол одоо үндсэн хуулийн багтаамжийг, агуулгыг асар их юмаа гэдгийг л тодорхойлж хэлж явах шиг байгаа юм. За ер нь үндсэн хууль гэдэг бол аливаа улс орны оршин тогтнох, хөгжиж дэвших тэр одоо замыг л тодорхойлж заадаг учиртай ийм л зүйл л дээ. Энийг л одоо үндсэн хууль гэж байгаа. Тэгэхээр үндсэн хуулийг бол зүгээр ер нь хэн нэгэн хүн бүтээдэггүй. Үндсэн хуулийг нэг талаасаа түүх бүтээдэг, нөгөө талаасаа ард түмэн бүтээдэг. Энэний одоо бодиттой үлгэр жишээ бол Монгол улсын 1992 оны үндсэн хууль л да. Энэ ойлгож байгаагаар. Тэгэд энэ үндсэн хуулийн чинь одоо тэр улсын баг хурал өчнөөн 2-3 дахин хэлэлцэл тэгээд одоо ард түмнэрээ хэлэлцүүлээд давхарцсан тоогоор одоо 900 гаруй мянган хүн энэ Монгол улсын үндсэн хуулийн зүйл заалтын талаар саналаа өгч тэгээд тэрнээс одоо 240-50 мянган саналыг одоо тэр нөгөө үндсэн хуулийнхаа төсөлд тусгаж байсан. Тийм учраас энэ одоо үндсэн хуулийг бол ингээд ард түмэн хамтаараа бүтээж байгаа байхгүй юу? Ийм том одоо тийм том. Тэхлээ зэрэг үүгээр одоо ер нь үндсэн хуулийн ач холбогдлыг, чухлыг тодорхойлж болох байх гэж бодож байна. Доктор Дэлгэр Жаргал. Ер нь бол яг аливаа үндсэн хууль гэдэг бол тухайн улс орныг хамгийн товчоор хураангуул илэрхийлээд хууль зүйн утгаар гаргаж байгаа тийм бичиг баримт гэж ойлгож болно шүү дээ. Тухайлбал Монгол улсын үндсэн хууль гэдэг бол Монгол улс ямар улс юм бэ гэдгийг шууд илэрхийлж хамгийн товчоор хууль зүйн агуулгаар илэрхийлж байгаа бичиг баримт. Тийм болохоор хамгийн нэгдүгээрт нь бол мэдээч хэрэг улс орны тусгаар тогтол бүрийн эрхт байдал. Тэгээд төрийн байгуулалт нь ямар юм? Одоо юу гэдгийг бусад одоо олон зүйлүүд байна шүү дээ, тийм. Тэр бүгдийг одоо эдийн засаг нь ямар байх юм? Чөлөөт эдийн засагтай юм уу? Ямар эдийн засагтай юм? Ямар дэглэмтэй юм? Хүн эрхээ яаж баталгаажуулж үүсэн? Энэ бүх зүйл бол үндсэн хуулиар шууд харагдах. Тухайн улсын үндсэн хуулийг аваад уншихад тэр орн ямар улс вэ гэдгийг шууд харагдаж байдаг. Ийм л одоо хэрэгцсэн баримт бичиг. Учиргоотгоо дөрөв хэллээ шүү дээ. Ер нь бол үндсэн хууль гэдэг чинь яг ард түмэн засагд хоёрын хооронд байгуулсан тулгуур баримтчиг гэж тийм ээ. Нэг талаас бол үндсэн хууль бол зөвхөн нөгөө эрх баригч нарын бүтээл биш. Ард түмэн хамт нийтээр оролцоод бид яаж засаглуулах юм? Төр яаж засаглах юм? Энэ хооронд одоо бидний амьдралын хэм хэмжээ ямар байх юм? Тэрийг л хамгийн гол тохирж байсан тэр хүмүүс ярьдаг нийгмийн гэрээ хоёртлаа. Үндсэн хуулийн зарим тодорхойлолтын дээр болохоор тухайн улс орн нэгдмэл дэглэм бий болгох, тэр нь засаглал болон ард түмний хоорондын харилцааг хэрхэн ямар зарчмаар одоо тогтох вэ гэдгийг илэрхийлсэн байдаг гэж ингэж уншихлаар зэрэг үндсэн хууль бол үнэхээр тухайн улс орны одоо тулгуур сайхан л одоо зүйл байж таарах гэдэг юм. За тэгэхээр ер нь одоо үндсэн хууль бол Монгол 24 онд үндсэн хууль одоо чинь анх дугаар үндсэн хууль батлагдсанаас 92 жил болж байгаа гэж байна. Гэтэл энээс өмнө Монгол улс чинь ер нь энэ хуульд төрд энэ засаг эрх зүйн талаар энэ ямар орон түүх явж ирсэн байдаг юм бэ? Ер нь Монгол улс ч одоо нэн эртний түүхтэй тийм. Ялангуяа төрж ясны бол 2200 гаруй жилийн түүх боломжтой гэдэг байгаа шүү дээ.
Аль одоо Монголын анхны улс бол хүннүг үрнээс ахуулаад хойшоо тий. Төр гэж байсан цаг тэр засаглал гэж байдаг. Тэгээд хууль гэж байдаг. Ийм л за бидний хамгийн сайн мэдих дэлхийд алдартай хууль бол мэдээч хэрэг 13 дугаар зууны үед эзэн Чингис хааны үед бүтээгдсэн тэр их засаг гэдэг хууль ба шүү дээ. Тэгэл хойшоогоо тэр их засаг хууль бол нэг хэсэг дэлхийн дэг журмыг зохицуулж байлаа шүү. Эзлэгдсэн тэр их дэлхийн том эзэн гүрнийг тэр чигээр нь зохицуулж байсан. Үндсэнд ийм том хууль юм. Олон улсын хууль энэ талаар бол очир утга хэлэх зүйл юу байна? Тэгэхээр ер нь бол манайх одоо яг үндсэн хууль гэж тийм хоосон нэр өгөөгүй ч гэсэн ерөөсөө улс нийгмийн харилцааг зохицуулж байсан их дээр үеийн хуультай л орно л та тийм ээ. Одоо сая дээг хэллээ шүү дээ. 1206 онд л одоо нэгдсэн төр улс ингээл байгуулаад тэгэл одоо тэрнээс хойш тэр их засаг хууль гэдэг гарч ирээд л ингээд зохицуулж байхад одоо 1225 он гэдэг өөр одоо 20-30 жилийн дараа одоо Английн тэр Магна Карта гэдэг тийм ээ 1215 он. Тэгээд тэр энэ төр гараад ирнэ гэдэг чинь бид бол одоо зарим хүмүүсээ ярьдгаар одоо соёл иргэншлийн их эртний одоо түүхтэй ийм орнуудаас л өмнө манайх өөрөө хууль эрхцэн тийм одоо зохицуулалттай. Тэгэхээр энэ чинь нэг үндсэн хууль ухаан улс байж иж төр байгаа штэ. Төрийн эрх мэдэл төр бол өөрчлөгдөж, солигдож янз бүр л болж байгаа. Гэтэл улс бол улсаараа л байгаа штэ. Нутаг дэвсгэр тийм ээ. Хүн ам түмэн тэр бол байдгаараа байгаа улс гэдэг. Төр нь бол ухаан одоо хаан засагтай төр байж болно, хааны төр тийм ээ. Бүгд найрамдах гэдэг одоо төрийн тийм тогтолцоо байж болно. Тийм учраас ямар ч тогтолцоо байлаа гэсэн улс бол улсаараа л байдаг шүү дээ. Тийм болохоор ер нь энэ үндсэн хууль бол улсын хаан одоо тэр суур бол нутаг ус ард түмэн тийм ээ. Энэ хоёрыг л харьцаа тэгээд одоо төртэй төрийн одоо юу хэмт одоо удирдлага жолоодлого ямар одоо харилцаан дээр үндэслэх үгээд одоо зарим том хуульчид бол энэ үндсэн хууль гэдэг чинь нөхөд минь ер нь одоо төрийн эрх баригчдын дур заргийн эсрэг ард түмнийг хамгаалсан тийм одоо баримтчиг шүү дээ гэж болж бас тийм ээ үндсэн хууль тэгж тийм зарчим хэлээд байгаа юм. Тэгэхээр зэрэг чинь л одоо эргээл хүн ард түмний тусын тулд одоо үйлчилдэг л ийм л зөвлөлтэй систем тогтолцооны асуудал тийм. Тэр Магна Артыг өвтчин тэр Английн хааны хязгааргүй эрх мэдлийг л хязгаарлах гэсэн. Түүнд нөгөө лордууд, баячууд, хөрөнгөлөг хүмүүс төрөд оролцох гэсэн. Ашгаа яаж хуваах юм? Эдийн засгийн харилцаанд яаж оролцох юм те? Эрх мэдэлд яаж хуваах юм? Тэрс татвараа яаж өгөх юм? Тэр байтугай шүүхийн өмнө ямар эрх тэгш байх вэ гэдгийг чинь таагд Магна Артыг хийсэн гэдэг байна шүү. Гэтэл яг тэрэндээс дутуухгүй бичиг баримтыг чинь монголчууд хийгээд өөрсдөө биш бүр дэлхийн нийтээр нь мөрдүүлчихэл тэр дэг жайг 300 шахам жил орсон тогтно гэхэр чинь бидний нөгөө төр улсын уламжлал бол асар их байна л та тийм ээ. Энэ зарим одоо энэ тааналтай нэвтрүүлэг хийх гэж зарим нэг мэдээлэл харж байлаа л да. Тэгэхээр яг эртний грек Ромд бол үндсэн хууль маягийн одоо ийм хуулийн тогтолцоо байсан. Яг одоо үндсэн хууль гэх маягтай хэлгээд байх юм бол тэр одоо монголчуудаас нэг 20 гаруй жилийн дараа Английн тэр Магна Харт гэж одоо тийм ээ энэ юмаа гэж одоо ингэж бичсэн байхлаар одоо монгол хүн бидний хувьд уншихад бол их сайхан сэтгэл байгаа шүү. Өөрөөр хэлбэл одоо дэлхий дээр их хүчирхэг байж байгаа хамгийн их том соёл иргэншлүүд гэдэг улсуудаас энэ зэрэгцээл монголчууд одоо ийм том одоо хуулийн засаглалтай байсан гэдэг ийм нэг сайхан зүйл юм байна гэж. Өөр нэг сонин мэдээ оллоо л да 41 онд ер нь одоо бичмэл үндсэн хуультай орон хаа байдгийг бид судалсан байгаа юм. Тэгээд тэнд эрдэмтэн юу гэдэг үнсэн байдгүй гэхээр ерөөсөө энэ их Монгол улсын их засаг хууль за мөн одоо янз янзын юм хуулиуд байна. Тэгэхдээ энэ бол арай бичмэл хуулинд биш учраас энийг бол том хуулиудын нэг гэж дурдаад орхиё гэж. Өөрөөр хэлбэл бид бол 24 онд анхны үндсэн хууль баталгаас өмнө хуульч засаглал төр тосны одоо том уламжлалууд байсан янз бүрийн сондлогоо ингээ харагдж байгаа л хэлбэр болж байна тийм ээ. За ингээд 1640 оны
их одоо Монгол Ордын их цааз гэдэг биш тий. Тэр их цааз чинь бол 1640 онд батлагдсан. Тэгэхээр тэрний үндсэн зарчим бол 1648 онд туслагдсан. Тэр бол одоо Nation State гэдэг үндсийг тавьсан. Westphalian гэрээ гэж байна тий. Тэрний үндсэн зарчим бол яг тэнд орсон байна гэж байна. Энийг бол судалсан үндэсний улс гэдэг ойлголт. Тэгэхээр чухал бол 1600 эдэн онд монголчуудын төрийн уламжил ямар одоо Европынхан ч юу гэж үзэж байгаа тэр зарчмаар л үндэсний улс гэдгийг бий болоо, Nation State гэдгийг бий болоод орчин үеийн ойлголт үүссэн гэж үзэж байхад яг тэрний зарчмыг аль хийж бид нэр 8 жилийн өмнө авчи тэр өөрийнхөө хуульд юунд авчид оруулаад хийцэн байна гэж байна. За ингээд манай уламжлал бол одоо их сонирхолтой тийм ээ яриад байх юм бол зөндөө. Тэгэхээр одоо өнөөдөр бидний бид дөрвийн сууж байгаа шалтгаан болох яг одоо жишээ нь орчин үеийн одоо 20 дугаар зууны ч гэдэг юм уу сүүлийн үеийн үндсэн хуульд ойлголтын тухай ярив. За бидний энэ сууж байгаа шалтгаан бол анх дугаар үндсэн хууль одоо хэмэлж байгаа өдрүүдэд зориулж байгаа ярьж байгаа. Тэгэхээр 1924 оны анх дугаар үндсэн хууль гэдэг маань юу вэ? Ямар шаардлагаар юм болов? Ер нь яг 24 онд бүрэлдэхсэн юм урд нь 11 онд тусгаар тогтносон гэдэг нь юу гэдэг ингээд холбоод манай үзэгчдэд мэдээлэл өгмөр байна. Тэгэхээр 1911 онд монголчууд манжаас салж тусгаар тогтно өөрийн төр тулсаа байгуулсан тийм. Тусгаар тогтнолоо зарлан тусгаар тогтно гэдэг бол яаж юм гэхээр төрөөл байгуулж байгаа юм. Тусгаар тогтнолыг устгах гэдэг бол яа гэхээр төрийн байхгүй болгож байгаа. Тэгэхээр 11 онд бол өөрийнхөө төрийг байгуулсан 5 яамтай. Тэгээ 14 оноос 2 парламентын одоо 2 танхим бүхий парламентын үүсэл болсон. Гэхдээ зөвлөх хэрэгтэй л дээ. Одоо таслах одоо хууль батлах шууд ирэх байхгүй. Засгийн газар зөвлөдөг. Ийм байгууллагуудыг байгуулад өөрөөр хэлбэл орчин үеийн л одоо төрийг байгуулах гал оролдоод байгаа хэрэг шүү дээ. Яг засгийн газартай, хаантай тэгээд парламентын 2 танхим бүхий тийм парламентын үүсэл болсон төлөөлөгчийн байгууллагатай иймэрхүү байгууллагууд байгуулж яваад. За энэ үеэс бол ерөнхий сайд тухайлбал Намын Сүрэн бол захиалга өгч цэвэн захиалга өгч үндсэн хуулийн судалгаа хийлгэсэн байдаг. Тэгээ энэ үндсэн хуулийн судалгаагаар бол тухайлбал тий одоо хаант ялангуяа одоо Английн одоо засаглал бол Монгол илүү ойрхон юм байна. Иймэрхүү байдлаар хаантаа бөгөөд тэгсэн ернээ парламенттай ийм засаглалтай байвал тэгээд парламент нь 2 танхимтай байвал зүгээр юм гэсэн ийм санааг анх хийсэн жишээтэй. За тэгээд 21 оноос хойш бол мэдээж хэрэг 21 онд ч ерөөсөн анханаас ардын засгийн газар байгуулах чинь тэрийг засгийн газар хуралдаанаар хийсэн. Засгийн газрын хуралдааны тэмдэглэл литер байна л да. Ардын засгийн газар бол төр засгийн газар юм аа. Яагаад үгүй тэгэхээр тэгэд энэ ардын засгийн газар үндсэн үүрэг нь юу юм гээд тэгэхээр үүрэгд байх засгийн газрыг сонгож тэр үндсэн хуулийг л батлаа. Тэгээд дараа нь парламент үүсгээ. Тэгээд төр засгийн газар гэдэг бол үүрэг байх засгийн газрыг байгуулах хэрэгтэй. Тэгээ ягаад гэвэл парламентээс байгуулагдаагүй учраас энэ засгийн газар бол төр засгийн газар. Гэхдээ дотооддоо бол төр гэдэг үг нь боли. Хүмүүс буруугаар ашиглаа энэ чинь утгагүй устдах юм гэж ойлгоод байна. Гадааддаа бол төр засгийн газар гэдэг нэр томьёо хэрэглэе гэсэн байна. За ийм байдлаар эн чинь яаж яах вэ? Парламентыг бий болгож тэгээд одоо засаглалынхаа өөрөөснөө парламентээс засаглалаа байгуулах юм л одоо шаардлагатай гэдгийг мэдчихлээсэн л байгаа юм л да. За тэгээд одоо олон одоо удаа үндсэн хуулийг боловсруулах комисс гаргаж тийм ээ. Тэгээд одоо бодоогийн ахалсан эдгэрэл магсар гурцын ахалсан гэдэг одоо олон юмнууд орлогууд хийжсэн. Нэр томьёогоор явж байсан уу? Ямар нэртэй байсан болов? Үндсэн хууль та 22 оны чинь 5 сарын 19 тухай. Анхад үндсэн хуулийг боловсруул ихтэй өмнөх засгийн өмнөх нөгөө үеийн жишгийг харж хийж хэлсэн байгаа байхгүй тэр 22 онд шүү дээ. Тэгэхээр тэр чинь нөгөө богдхаант улсын үед нөгөө үндсэн хууль засаглал тогтоохгүй янз бүрийн юм үзээ судлаа тэр замсрын цэвэнгуа дандаагва энэ хүмүүс яваад ирсэн ба шүү дээ. Тэг юм хийцэн ба. 10-аад оны үед ихт чинь манайх Япон, Америкийн нэгдсэн улс, Англи, тэр Норвег 5 улс Япон тэрийн одоо хуулийг орчуулаад үзээ судлаад аль нь тохирох вэ. Тэг ингээд манайхыг ингээд тухайн үеийн байдлыг хараад байхад тэр хаант ёсны уламжлал их бариад явсан шүү гэдэг тийм учраас тоо. Ер нь зарчим. Бодоогийн том чанга бариад байсан юм чинь үндсэн хуульд хаант засаглалын хэлбэртэй байна. Төрийн байгууллага. 24 оны хууль 21 оноос өмнө 24 оноос өмнө данзангуй энэ төр болохоор чинь хөрөнгөтний бүгд найрамдах одоо энэ парламент ёсных нь төрийн байгууламжтай болсон дээрээ гэдэг. Ингээд энэ хоёр дээр том зөрөлдөөн болоод тэгээ би нэг өчтөр энэ төрөл илтгэл дээр тавихтаа энийг хэлсэн юм л та. Энэ зөрчлөөс болж бидний нөгөө 21-с 24 оны том улс төрийн маргаанууд зөрчлөөд зарим улс төрийн алганууд болсон. Тэр дотоод ямар засаглалынхаа өрсөнөөс болж ягаад тэгэхээр монголчуудын амин чухал асуудал учраас.
Тэр үед чи мэдээлэлийг бас нийтээр нэг бичиг үсгийн боловсрал хараахан баг. Бодоо өөр хэлсэн байгаа шүү дээ тийм. Эний нөгөө төр ингээ хэрэглэнэ. Үндсэн хуульд ганцсгийг. Ягаад тэгэхээр ард түмний боловсрал арай бага байна. Цагийн байдлаа хэдүүлээ харж үзье. Тэгээд дараа нэгэн цагт энийг өөрчлөлт болно. Бүгдээр хамт засаглал руу орж болно шүү. Тэгээд анзтай яриад зөрөөд исэн. Яг гоо тэгээд энэ хооронд чинь энэ хүлээж авахгүйгээр л 24 он өргөч гэсэн үйл явц болсон. Бага шүү дээ. Тэр янз бүрийн үйл санаанууд бол Монголд их байсан. Ерөөсөө шууд зөвлөлт орсуулсан үндсэн хуулийн загварыг ингээд авчирч ингэж тавиад л улаад л хийсэн байхгүй. Оролцоо нь бол байгаа мэдээж хэрэг тэр Нүсэс Явацкий, Ринчино, Рисколов нарыг оролцоо их байгаа тэнд. Зэвэнтрий ч мөр комисс оролцуулахгүй шахаж холдуулж тэр зүү үед нь тэр янз бүрийн нэмэлтээ хийж зэрэнд орж дарамтлсан янз бүрийн юм хийж ижлэн хийсэн л ба. 24 оны үндсэн хууль ангадугаар үндсэн хууль батлагдсан явдал за Монгол улсын тусаа тогтнолын хамгийн чухал зүйлийг л одоо баталгаажуулсан хэрэг. Тэгэхээр ач холбогдлын та нэг тодорхойлоод хэлвэл энэ үндсэн хуулийн талаар. Гэхдээ ер нь бол 24 оны үндсэн хуулийн чинь одоо гол үр дүнгүй нэг хаан засга халаад тэгээд одоогийн ойлголтоор бол парламентын засагтай ийм улс байх л тэр зарчмыг үндсэн хуулиараа тодорхойлж өгсөн л дөө. Тэгэхээр энэ 24 оны үндсэн хуулийн ач холбогдол бол ер нь одоо үндсэн хуульд Монгол улсыг одоо өнөөгийн 92 оны үндсэн хууль хүртэл энэ одоо уламжлалыг энэний эхлэлийг одоо юу гэдгийг 20 дугаар зууны иргэншлийн улс орны үндсэн хуулийн одоо төвшөнд хүргэх анхны алхмыг 24 оны үндсэн хууль хийсэлдэ. Тийм учраас одоо энэ энэ бүгд найрамдах одоо засаглал парламентын засаглал гэдгийг төлөвшөх, буй болгох анхных нь одоо гарааны гэдэг утгаараа анхны үндсэн хууль гэдэг утгаараа их энэ ач холбогдолтой гэж үзэж байгаа юм. Тэгээд тэр үед чинь одоо хон ингээд одоо хаан гэдэг чинь улс орны үндэсний тэргүүн юм тийм ээ одоо том. Тэгэхээр 24 оны үндсэн хуульд бол нэгэнтээ бид энэ хаант засаглалаас татгалзаж байгаа юм чинь одоо тэр дааж онтон гэдэг том одоо даргыг ерөнхийлөгчийг одоо сонгохгүй байя. Дааж онтон гэдэг чинь одоо хятад үг үстэй тэр үгээр нь явж ирсэн. Тэр бүр яг тэр үгийг 24 оны үндсэн хуулинд хэрэгжилсэн. Монголын том дарга дааж онтон. Тийм одоо тэр ерөнхийлөгчл гэсэн үг л дээ. Дааж онтон гэдэг. Тэгээд тэрнийг одоо хэрэглэхгүй. Харин одоо энэ засгийн эрх юу болвол одоогийнхаар бол тэр парламент ардын төлөөлөгчийн хуралд эдлүүлээ тэр эрхийг чөлөө цагт нь засгийн газартаа энэ одоо төрийн хэргийг барих тэр үүргийг хүлээлгийе гэд ингээд ерөөсөө тэр хаан засгаас бүрэн яаж одоо л энэ парламентын засаглал одоо энэ эрх мэдлийг хуваарлж байгаа хоёр гол чиглэл бол энэ парламент засгийн газар энэ хоёрын одоо төлөвшлийн эхний том алхам бол 24 оны үндсэн хуулинд бас л ихэнх ардад эрх чөлөө олгосон урд хожид үзэгдээгүй үйл явдал гэж ихэд одоо хөөхөж ард олноор их баярлж ирсэн гэж байгаа юм тийм ээ. Тэгээ энэ талаар та нөхөд одоо 24 оны үндсэн хуульд ямар одоо монголчуудын их түүхэн эргэлтийн шинжтэй шийдвэрүүд одоо гарав тэр хуулийн дотор. Энийг жаахан тодруулаад нөхөд ярил юу вэ? Тэгэхээр 1924 оны 11 сарын 26-нд монголчууд анхныхаа үндсэн хуулийг баталсан тийм. За энэ бол бас түүхэн үйл явдал л да. Азийн улс орнуудаас гэх юм бол энэ 3-4 дэх орн шүү дээ манайх чинь тийм. Тэгээ Япон байна, Хятад байна, тэгээ Туркийг оруулж болох. Тэгэхээр бол одоо маш эрнэ. Тэгэхээр Монгол улсын үндсэн хуулинд бол мэдээж хэрэг улс орны тусгаар тогтнолыг баталгааж болдог. Тэр үчим улс орны тусгаар тогтнол гэдэг маш эмзэг тийм байлаа шүү дээ. Эмзэгтэй байсан цаг үе.
5 сарын 31-нд нь Зөвлөл холбоотой улс хятадтай гэрээ байгуулахдаа гадаад Монгол бол хятадын бүрэлдэхүүн хүсэг мөн гэдэг хүлэмжшүүрсэн байдаг. За ийм л үед энэ үйл явц өрнөсөлдөө. За зөвхөн хүний эрхийг баталгаажуулах талаар энэ хууль дээр бол зөрчсөн гэж юм би баталгаажуулах талаар ч агуу хэм хийсэн юм би. Тэрэн тухайл бол юу байна вэ гэхээр хамгийн түрүүнд гэхээр эрэгтэй эмэгтэйчүүд тэгш эрхтэй. Угсаа гарал, яс үндэс, эд баялаг, баян ядуугаас үл шалтгаалan хүн бүхэн тэгш эрхтэй гэдэг энэ ерөнхий зарчмыг бол үндсэн хуульд оруулж ирсэн. Тийм. Ер нь бол за нөгөө талаар энэ үндсэн хуулинд бас Оросын нөлөө орсон, комментарийн нөлөө орсон гэдгээр бас тийм ээ. Тухайлбал одоо нийт 5 зүйлээр хүмүүсийн ус төр ирэх үе сонгох эрхийг хассны дотор 3 зүйл нь бол 2 нь бол яг тэргүй байдаг зүйл. Тэр бол одоо сэтгцийн өвчтэй хорих ял эдэлж байгаа хүмүүс бол хаанч гэсэн юу гэдэг үү. За 3 зүйлээр бол хүмүүсийг ус төр эрхийг хассан байна. Сонгох эрхийг. Тэр нь бол одоо хуучин феодал агсад хуучин ван гүн цол хэргэмтэй байсан ханш тэр усууд ус цайж гээд тэр усууд ус төрхийг хассан. За хоёрдугаарт нь хийдэд байнга шавлын сууж байгаа лам нарын ус төрхийг хассан. За гуравдугаарх нь бол тэр хөрөнгө мөнгөний үржлэр амьдрагч гэдэг англи дотор бол үндсэндээ шинээр төрж исэн тэр хөрөнгөлөг бизнес 8 арилжаа худалдаа эрхэлдэг гэтэр усууд ус төр эрхийг хассан байх. Өөрөөр хэлбэл тэр усууд өөрснөө санал өгөх хэрэггүй, сонгох хэрэг байхгүй, ямар нэгэн юмд сонгох хэрэг байхгүй гэсэн. Улс төрийн янз бүрийн одоо юм сонгох хэрэггүй болгож ингэж хассан. Өмнө нь давуулаг эрхийг эдэлж исэн язгууртны давтархыг л одоо шахах иймэрхүү албаг гэж санал болсон юм байна тийм ээ. Тийм. Тэгээд яг тэндээс хамгийн одоо хүмүүсийн шүүмжлээд байдаг зүйл бол тэр анги алгуулсан бодлогын үндэс гэж яриад байгаа нь тэр хөрөнгөлөг хүмүүс улс төр эрхийг одоо бизнес 8-ад арилжаа хийж байвал улс төр ирэхгүй болгож байгаа гэсэн үг шүү дээ. За ийм л зүйлийг бол хүмүүс одоо энэ шүүмжлэлтэй ханддаг юм. Зөвхөн доктор тэр үед ч одоо Монгол улс энэ нэр нийслэлийн нэр солих молох гэдэг чинь одоо 24 оноос эхэлсэн биз. Тэр талаар тий одоо 21-оос 24 оны энэ үеийн хүртэл чинь хэмжээд цаацт Монгол улс нэртэй явлаа шүү дээ монголчууд. Тэр очир тугайлсан хаан засаглалыг халсан, амжилгыг алдсан. Энэ одоо 2 дугаар зууны хамгийн том гол тэмдэглэл үйл явдалтай энэ үндсэн хуулиар анх дугаар үндсэн хуулиар хийсэн юм чинь. Тийм учраас одоо энэ хөөгөө залуучууд бүгд энийг л мартахгүй сайн л үзэж явах хэрэгтэй байна тийм ээ. Үндсэн хуульд бидний хамгийн гол үчиг бүгд хүн үнийг мэдж байгаа хэрэгтэй, оролцож явах хэрэгтэй. Насан турш хүн бол 16 наснаас дээш одоо пассворд авсан иргэн болгон л ярьж штэ одоо дараагийн сэдвээр бид ярих бах тэр энэ үндсэн хуулийн өөрчлөлттэй холбоотой хүн болгоны ярих ашиг хөндөгдөж байгаа байхгүй юу? Хүн болгоны амьдрал ингээ хөдөлдөг. Энэ цөөрөө зөв тавиаг бол тийм ээ. Ингээ бас хазаачих бол тэрийн шиг яг одоо манай 24 онд чи ингээл үндсэндээ өмнөх хаан засаглалын үеэс уламжилж ирсэн хэсгийг чинь феодал гэж үзээ бид үндсэн өөрчлөлт хийлээ штэ. Шинжлэлт. Хамгийн дөрөв нийслэлийнхаа нэрийг өөрчилсөн. Тийм ээ. Тэр байтга Араб эйжин гэж нэрлэлчихий гэсэн санал хүртэл гарч ирлээ шүү дээ. Хөдөлмөрчдийн дундаас чинь тий. Нийслэлдээ байлбал Бээжинд гэж ойлгоцол байна шүү дээ. Хүмүүс дотор чи янз бүрийн бүрэлдэхүүн тийм ээ. За тэгээд нэрсгөл өвчин Улаанбаатар гэсэн нэр түлхээд тий. Ууч өргөөрөө нэлээд хувьсгалт нэр өргөөрөөч бай гэсэн юм байна. Ингээд тэгээ яг зарим хүмүүс тайлбарсан байдаг тэр одоо Улаанбаатар гэдэг чинь бас ашны нөгөө юутай Улаан жав гэдэгтэй холбоос тайлбарлах тий. Энэ бүтэн өгөөдсөн юм байдаг энэ төр ядаар янз бүр л байх баг. Энэ ер нь Монголд агуу их том шинжилтийн үе энэ суурин тавигдсан. Өмнөх намын 3 дугаар хурлаар чинь нөгөө өөрийнхөө нэг явах жанжин шугамыг тодорхойлцсон байгаа шүү дээ тийм. Өнгөтний бус замаар явнаа гэж хэлсэн. Тийм учраас үндсэн хуулинд нөгөө дэгийг хэлээд байдаг шиг хөрөнгөлөг этгээд үүдийн эрхийг хязгаарласан. Сонгох эрхийг тийм ээ. Өмчтэй байх эрхийг хүмүүсийг хязгаарлаж эхэлсэн шүү дээ. Энд чинь 40 он хүртэл явлаа. Тэгээд энэ дээр бол бидний хийсэн юм тэгээд шин нөгөө зүйл рүү их тэмүүлсэн. Тэр нийтээр сонгогдох хэрэгтэй болно гэдэг чинь хамгийн том тэгш байгаа шүү дээ. Бүх улс төр тэгш оролцоог нээсэн. Хуучин бол нөгөө язгуур угсаага залгамжлал явуулдаг байлаа шүү дээ. Тэр ард иргэдэн шүү дээ. Ард иргэд төр дөрвөлцсөн. Үүний өмнө бол энэ юуны хэрэгтэй болсон шүү дээ. Үндсэн хуулийн өмнө бол том үйл явцад явагдсан. Тэр нь яаж явагдсан гэхээр ер нь тэр үед сонгогдож байгуулдаг бүгд найрамд засаглалч ер нь сонгож байгуулдаг засаглал гэж айгүйх одоо тухайд ярьдаг. Одоо архив барьж сонгож байгуулдаг засаглал гэдэг. Тэгээ сонгож байгуулдаг засаглалыг яаж явсан гэвэл чинь хурлын систем. Бүр 10 гэрээс ахуулаад дээшээгээ улсын хурл хүртлээр байгуулсан. Энэ бол үндсэндээ 23 онд явагдсан үйл явдал шүү дээ.
нутгийн захиргааны дүрм гэж багтлаа. Тэр нутгийн захиргааны дүрмийг чинь хуучин хушуун оюутуудыг ноён гэдгийг болиулаад тэрийг сонгодог болгоод үндсэндээ одоогийн засаг даргын хэлбэр рүү орж байгаа байхгүй. Хушуу засаг гэх засаг гэдэг үг оруулж ирээд. Тэгээд тэр одоо 10 гэрээсээ багаасаа тэгээд одоо хушуу тэгээ аймаг хүртэл бүгдээр сонгодог. Тэгээд одоо хэрвээ засаг ноёны сонгогдоод гараад ирэх юм бол тэрийг дээдчтэн засаг дарганд буцаадаг. Яг одоогийн зарчим л да. Тэгээ буцаахаар чинь дараа нь өөр хүн гарч ирж шүү. За ийм байдлаар одоо тэр хугацаа залгамжилж нөгөө барьж исэн тэр хушуу ноёдуудын системийг бол эвдсэн л байгаа юм л да тэгсэн. За өмнө нь мэдээж хэрэг хамжлага захирах эрхийг халсан засаг захааны ийм өөрчлөлтүүд хийсэн. Тэгээд дээшийг улсын их хурл хүртэл дээшийг бүгдийг сонгоод тэгээ улсын их хурлыг бий болгосноор тэр 24 оны 11 сарын 6-нд чинь одоо улсын анх дахь хурл нээж шүү тийм үү. За тэгээ энэ анх дахь хурлаасаа өдөр 26-ны өдөр үндсэн хууль баталсан. Ийм л одоо үйл явц. Ийм одоо их үндсэн улс орны түүхэнд бол асар том эргэлтийн шинжтэй, шинжлэх реформын шинжтэй, бүгд найрамдах засаглалгээд дэлхийн одоо жишээ бүхий засаглалын хэлбэрлүү шангасан ийм их онцгой үйл явдлыг энэ би зарим юмн дээрээс ингээ харсан чинь Монгол улс бас нэг бахархмаар зүйл байна. Бид бол хуучин бол их том засаг хуультай орн гэл байдаг тийм ээ. Гэтэл энэ үндсэн хуулиа баталснараа Азад 2 орн гэж явдаг юм байна. 2 дахь орн гэж. Өөрөөр хэлбэл өмнө нь одоо үндсэн хуультай байсан Япон мэтийн орнуудад яг үндсэн хуулийн цогц шинжтэй байхаас илүүгээр хэсгэлсэн байсан. А Монгол бол цогц шинжтэй хуультай болсноор Азийн 2 дахь орн. Одоо өөрөөр хэлбэл Бутан ч их сони биш үү? Бутан бол анхны Азийн яг цогц шинжтэй үндсэн хуультай орн гэж явдаг юм байна. 2 дахь нь Монгол, тэгээд Турк, Тайланд, за Хятадд бас одоо хэсэгчилсэн байсан гэж үзсэн юм уу хаашаа юм одоо. Ингэхээр зэрэг энэ Сауди Араб гэх мэт орнуудаар ингээд үзэхдээ Монгол бол Азад одоо цогц шинжтэй үндсэн хуулийн орчин үеийн шинжтэй хуулийг байгуулсан ховор орн гэж бас жижигхэн орн гэж ярьдаг хэрнээ одоо лут байна л гэсэн санаа. Тэгэхээр очир отгоогоос нэг юм дараагийн сэдв рүүгээ асуухад 24 оны үндсэн хууль 26 жилийн дараа 40 он солиг юу одоо дахин нэг шинжлэгдсэн буюу шинэ хууль гарч. Тэгэхээр энэ 24 оны үндсэн хууль ямар үүрэг гүйцэтгээд түүний дараагаар 40 онд одоо шинжлэх болсон байх вэ? Энэ талаар. Тэгэхээр 40 оны үндсэн хууль бол одоо Монгол улсыг хөгжлийн бас нэг шин шат руу шилжих үе одоо улс орныг үйлдвэржүүлэх тийм үйл явц нэлээд одоо үйл явцад их ач холбогдол өгөөд тэгээд одоо 40 оны үндсэн хуулийг одоо хөрөнгөтний биш хөгжлийн зам дээр одоо тууштай гарч ирлээ. Тийм ээ. Тэгээд энийг цааш нь үргэлжлүүлж нийгэм журмын одоо замаар хөгжих тэр үндсэн зарчмыг хуульчилж өгөх шаардлага буй боллоо. Гэт за тэгээд ерөөсөө одоо эн чинь аж ахуйгаа эдийн засгаа төлөвлөгөөтэй бас одоо хөгжүүлэх ийм бас дэлхийн нийтийн бас ийм жишг байна. Тэгэхээр бид бол эдийн засгаа хөгжүүлэх энэ зарчим юмыг бас одоо хуулиндаа тодорхойлж өгөх шаардлага байна гэд. Тэгээд 40 оныхоо үндсэн хуулийг бол ер нь 24 оны тэр үндсэн зарчим хадгалагдаад шин юу бол одоо тэр эдийн засгийн шин үзэл санаагаар байжуулах тийм л чиглэл рүү оруулсал да. Тэгээд тэр үед чинь одоо 40 оны үндсэн хуулийн чинь Чавсангийн үндсэн хуульч гэж нэрлэдэг л байлаа. Одоо 51 оноос нөгөө эдийн засгаа төлөвлөгөөтэй хөгжүүлэх 5 жилийн төлөвлөгөө гэдэг чинь одоо Чавсангийн одоо анх тухай 5 жилийн төлөвлөгөө оч гэдэг юм уу? Ингээд одоо Чавсангийн эд нэрлсэн одоо хаан тэр 40 оны үндсэн хуулийг боловсруулах батлах тэр ажилд орсон оролцоо нэг зохион байгуулсан хэлбэрийн чиг бодсон байх нэг талаас нөгөө талаас тэгэл тэр үед чинь одоо бас л энийг үндэсний одоо юу гэдэмдээ одоо тэргүүлэх өнөө дааж унтангуудын чинь улсыг даргалах тэр үзэл санаа бол ямар нэг хэмжээгээр тусаал яваал нэрлээл ингээл байсан юм шиг л одоо яригддаг тэгж л ойлгогддог. Энэний дараа Улцбаатар дүүчээс яхад энэ 60 оны үндсэн хуулийг дахиад 20 жилийн дараа шинжилсэн байна.
Энэ талаар одоо дүүгчид та хоёр маань Сая нь очиротоход яг хэлжлээ дээ. Энд чи ерөөсө 40 оных 60 оных үндсэн хуульч ерөөсө нөгөө хувийн өмчхүү нийгэм байгуулах зорилготой л нөгөө дэвшүүлсэн зорилгоор хэрэгжүүлэхийн тулд ажлууд хийгээд явлаа шүү. нэг юм формат сонгогдсон байна. Тий. 40 онд ч нэг үндсэндээ тэр өмнөх нь хэлэхдээ феодлыг одоо устгачлаа л гэж мэдгдсэн шүү дээ. Феодлан ангийн хувьд байхгүй болчихлоо. Одоо яах вэ нэг 6% хүмүүс үлдлээ гэх тийм ээ. 40 оны үндсэн хууль 44 онд нэмэлт өөрчлөлт хийсэн байгаа. Их том өөрчлөлт. Барж арчмын чанартай өөрчлөлт байхгүй. Тэр нөгөө бүх хүн сонгуулийн тэгшэрхийг хангасан юм гарсан. Тэн дээр тэг дурдсан байгаа байхгүй. Одоо тэр өмнөг мүлжих гээд байгаа тэр анги хуулийг болох гээд байгаа хүмүүс өөр байхгүй болцсон. 6% л байх шиг. Эдгээр улс төр нөлөөлөхөө болчлоо одоо. Тийм учраас нийтээрээ ухаан мэдрэл муутай одоо шүүхийн ял шийтгэл авсан ийм зэргийн хүмүүс одоо үлдээд бусдын одоо нийтээрээ сонгуульд уйлнэ гэдэг. Яг тэрнийхээ дараа 49 онд тэр нөгөө сонгуулийн системийг ардчилсан том бас өөрчлөлт хийсэн. Одоо зарим хуульчид чинь нэг баг шинэ үндсэн хууль баталсантай адилхан хууль явуулсан гэж зарим тэгээд идэв. Үндсэн хуулийн өөрчлөлт. Тий, энэ чинь нөгөө нийтээрээ тэгш шууд ардчилсан тий энэ ингээд хэлбэрээр явагдах юм маш том өөрчлөлт хийсэн байна. Энэ 40-с 60 оны үндсэн хоёр хооронд олон өөрчлөлт болоод явсан л та зүйл өөрчлөлт явсан юм билээ. Гэхдээ энэ 44 оны өөрчлөлт 49 оны өөрчлөлт бол энэ Монголын нийгэм улс төрийн амьдралыг бас үндсэнд нэг өөрчилсөн. Тэгэл 49 оны тэр сонгуулийн системийг ардчилсан үйл явц бол үндсэндээ 90 оны хүртэл тийм ээ манай сонгуул бүх шатны сонгуул чинь тэгж л явлаа шүү дээ яг нууцаар. Яг л өнөөгийн зарчим алдагдаагүй тэр нь. Тэгэхээр 60 оны хууль энэ 40 оныхтой ер нь адилхан л ингээл ер нь зарчим нь явагдана. 60 оных бол одоо зүгээр төсөөллөөр бол илүү социализм, коммунизм байгуулах, коммунизм байгуулах за шууд заасан байгаа шүү дээ очиротгоо. Тийм ээ. Дараагийн бид коммунизм байгуулна гэж заасан байгаа шүү. 60 оны хуулинд ч тийм. Ер нь бол хон одоо 60 оны үндсэн хуульд чинь намын үүрэг гэж юмыг голдон тавьдсан байхгүй дээ. Хамгийн түрүүнд тавьсан. Хамгийн түрүүнд нь. Өдөртөн зүгээр одоо тий энэ улс төр нийгмийг өдөртөн чиглүүлэх хүч бол одоо Монгол Ардын хувьсгалт нам МОН гэдэг чиглэл тавьчихсан. Дааж унтан гэсэн үг шүү дээ. Тэгэл тэр намын одоо үүрэг 60 оны үндсэн хуулиас л асар одоо өндөр тавигдал. Тий. Тэгээд ерөөсөө нам л одоо энэ төрийг жолоодох тийм эрхтэй дарахтай болж авсан нэг юм байгаа юм. Засаглалын загвар. Тийм засаглалын одоо загварын хувьд бол одоо нам төвтэй л болцсон гэсэн үг шүү дээ. Тий. За ингээд инкри хайрт нам гэл одоо намыг л төвчээсэн ийм хөгжлийн үе явсаар байгаад 90-ад онтой залгаж байгаа. Тэгэхээр 92 оны үндсэн хууль гэж одоо их хүчтэй хууль одоо нэг бигээс эргэлтэн гаргасан хууль болсон шүү дээ. 92. Тэгэхээр 92 оны. Гэтэл энэ 92 оны үндсэн хуулийг батлахын өмнө би танаас нэг юм асуумаар байна. Энэ 60 оны үндсэн хууль ингээд үргэлжлээд бүгд найрамдах Монгол ард улс гэдэг улс явж байхад хууль дотор нь ерөнхийлөгчийн тухай бол заагаагүй байдаг шүү дээ. Гэтэл та 90 онд ерөнхийлөгч болоод гараад ирлээ. Тэгэхээр энэ яаж зохицуулагдсан зүйл бол үндсэн хуульд нь заагаагүй байхад ерөнхийлөгч болсон тийм ээ. Тэгэхээр энэ нэг зохицуулалт байсан үеийг зохицуулалт байсан л да. Энэ чинь 1960 оны үндсэн хуульд хоёр том зарчмын өөрчлөлт хийсэн байхгүй юу? 90 онд. Эхнийх нь бол одоо тэр 60 оны үндсэн хуулийн оршил хэсэг 82 дугаар зүйлд байгаа. Тэрүүчийн одоо бидний ярьдаг тэр одоо тэр улс нийгмийг жолоодох хүчин бол одоо нам гэдэг. Улаантай хувьсгалт нам гэдэг. Тэрнийг бол авч хайсан нам биш. 90 онд аваад. 90 онд. 3 сар тий 90 оны тий 90 оны 3 сард тийм өөрчлөлт нэг хийгээд тэгээд тэндээс үүдээд ерөөсөө одоо тэр ардын их хурлын 11 дахь удаагийн сонгуулиар байгуулагдсан ардын их хурл бол одоо чуулганаараа хэлэлцээ тогтоол гаргаад ерөөсөө энэ төрийн байгууллагын бүтцийг өөрчлөх үндсэн хуульд
өөрчлөлт оруулах, санал боловсруулах гэж комисс гаргасан. 90 оны сарчууд. Тэгээд тэр комиссийг одоо тэрийн ард их хурлын тэргүүлэгчдийн дараагаар намайг томилж тэгээд тэр үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах комиссийг толгойлуулсан байхгүй. Тэгээд тэр 60 оны үндсэн хуулийн 3 дугаар бүлэг намын байгуулалт гэдэг 3 дугаар бүлэгт өөрчлөлт оруулаад сонгуулийн систем тэгээд одоо тэр баг хуралтай байх, ерөнхийлөгчтэй байх. Тэгээд одоо засгийн газар шүүх эрх мэдлийг одоо ийм эрх мэдлийн хуваарлыг хийх энэ зарчмыг тэр 3 дугаар бүлэгт оруулж өгсөн. Тэгээд ерөөсөө Монголын 90 оны ардчилсан сонгуул гэдгийн чинь юу болвол тэр 90 оны 5 сарын 10-нд хийсэн одоо өөрчлөлтөөр өөрөлдөө нөгөө үүргийн дагуу 60 оны үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах нэмэлтийн тухай хууль гэдгийг төслийг боловсруулж батлуулаад тэгээд тэрний дагуу одоо сонгуул явуулж тэгээд 92 оны үндсэн хууль батлагдахаас өмнө ийм нэг шилжилтийн тийм нэмэлт оруулаад тэгээд тэнд бүгд найрамд Монгол Ард улсын ерөнхийлөгчийг тэ байна гэд тэгээд тэрний дагуу нөгөө болсон ардчилсан сонгуулийн чин дараагаар тэр ерөнхийлөгч гэдгийг сонгосон. Тэр сонгуул бол нөгөө ард их хурлаас сонгосон. Их хурл дотроос их хурлын дарга байсан. Тий. Тэгээд ард их хурлын тэргүүлэгчдийн дарга байсан. Тэгээд их хурлаас одоо анхны тэр бүгд найрамд Монгол Ард улсын ерөнхийлөгч гэчийг одоо сонгож гаргаж ирээд тэгээд 92 оны үндсэн хуулийг батлахад одоо бүгд найрамд Монгол Ард улс бол ерөнхийлөгчтэй л байсан. Би бүгд 90 оны Ард улсын тий. Монгол улсын бүгд найрамд Монгол улсын ерөнхийлөгчөөс ерөнхийлөгч гэж. Тэгээд нөгөө 92 оны шилжилтийн хуулинд чинь бүгд найрамд Монгол Ард улсын биш Монгол улсын ерөнхийлөгчийн албыг бүгд найрамд Монгол Ард улсын анхны ерөнхийлөгч гүйцэтгэнэ гэд тэр нэмэлтийн нөгөө хууль биш хавсралт хуулинд тэгээд заасан байхгүй. Тэгээд анхны ерөнхийлөгч гэд нэг тийм нэр томьёо бүр хуульчлагдаад гараад ирсэн. Би яг одоо энэ дээр бүгдуулаад нэг зүйл бас асуугаад байгаа юм. Юу гэхээр монголчууд анх ерөнхийлөгчтэй буюу нэг удирдагчтай болохтой маш их баярлсан. Одоо таныг Монгол улсын ерөнхийлөгчөөр сонгогдоод 90 оны наадмаар та одоо яг тэр цагаан эсхийгээр алхаад тийм цагаан дээр ерөнхийлөгчтэй болсон Монгол улс. Яг одоо тэр уламжлалаа ингээ гүйцэтгэдэг бол Монгол аяа тэр аяараа л одоо баярлалж хөлөлдсөн шүү дээ. Тэгэхээр эндээс ингээ дараа нь ингээ хараад байхад монголчууд ер нь яг тийм нэг удирдлагад байх. Нэг одоо тэргүүлтэй байх. Нэг ийм өсөл ирмэлцэл байгаад байна уугүй юу? Одоо ингээд тэрнээс хойш одоо 26 жил өнгөрч. Ингээд шинэ үндсэн хуулийн дагуу бид нар ажиллаж амьдраа явж байна. Сүүлийн үед болохоор одоо нэлээд хүчтэй яригадаад эхэлсэн үндсэн хуулиндаа нэмэлт өөрчлөлт оруулах янз бүрийн юмнуудыг бас хийя. Тийм ээ. Энэ удирдлагын ингээд тэнцвэртэй байдал гэдэг ингээд зарчмын доор ингээд хэн нэг нь хариуцлага хүлээгээд байгаа юм. Хиний нэг одоо ерөнхий удирдлагын эрх үүргийг хэрэгжүүлээд байгаа гэдэг нэг салгардаад ийм байдал орчоод байна гэдэг хүмүүс нэг ийм нэг толгой нэхэд байгаа юм шиг санагдаад байгаа надад. Тэгэхээр тэр анхны одоохон ерөнхийлөгч гэдгийг чинь гэдэг албан тушаалыг бий болгох юу ярихад чинь 90 оны одоо үндсэн хуулиас татгалзах нэг гол үндэслэл бол одоохон нам одоо тэргүүлдэг болчихлоо шүү дээ. Төр улсыг 60 оны хуулиар. Тэгэхээр намын дарга гэдэг хүн дээрээс нь хажууд нь одоо ардын хурал гэж байлаа. Ардын хурлын тэргүүлэгчдийн дарга. Тэгэхээр төр талаасаа ардын хурлын тэргүүлэгчдийн дарга. Нам талаасаа одоо намын ерөнхий нарийн бичгийн дарга. Тэгээд энэ хоёр том албыг нэг хүн хашдаг. Одоо тийм юм тогтчлоо шүү дээ. Одоо хэдэн болгоо
тийм ээ. Тэгээд Тэгээд отон гой залгамжлаад. Тэгэхээр тэр чинь бол одоо нам төр хоёрыг нэгтгэж бариад нөгөө шашин төрийг хослон барьдаг гэдэг шиг нам төрийг одоо ингэж хослож бариад тэгээд нөгөө албан ёсны төрийн тэргүүн гэж бол байхгүй. Тэр үед байгаагүй байхгүй. 90 оных байгаагүй. Улсын даргал байгаад байна. Улсын даргач гэж байгаагүй. Нэг хүний гарт байгаа. Нэг хүний гарт ингэж ирсэн байхгүй юу? Тэгэхээр зэрэг тийм. Тэгээд энэ бол одоо нэг хүний одоо ингээд бас ноёрхолж гэдэг юм уу? Ингээд тогтдөг юм байна. Тийм учраас одоо энийг задлахын зүйтэй гэж нэг хэсэг яриад. Нөгөө хэсэг нь бол үгүй ерөөсөө энэ эрх мэдлийг хуваарлаад их хурлын тэр хуулиа тогтоог засгийн газрын тэр гүйцэтгэх эрх мэдлийг хэрэгжүүлэг шүүх засаглал нь одоо тэр шүүх эрх мэдлийг хэрэгжүүлэг. Тэгэхээр эний чинь одоо нэг зангидж явах төрийн тэргүүн гэж байх ёстой. Тэгээд тэр төрийн тэргүүн гэдгийг одоо ерөнхийлөгч гэд нэрлээд энэ дэлхийн нийтийн юугаар одоо улсын дарга гэж нэрлэе гэсэн хөлбөрч явж л байсан л та. Тэгээд улсын дарга гэхлээр нөгөө хятадыг дуурайгаад одоо бас юу болох нь том дарга нөгөө даажин танчин л одоо бас л нэг тийм хятад хэлбэрээр гарч ирж болцсгүй гэдэг. Тэгээ ерөөсөө бас нийтлэг юу байна одоо ерөнхийлөгч президент юу ч гэдгийг одоо ийм одоо дэлхийн нийтэд ийм албан тушаал байна төрийн. Тэгэхээр энэгээр нэрлэе гээд тэр үндсэн хуулийг хэлэлцэж батлах үед чинь ардын их хурлын тэргүүлэгчдийн дарга одоо хятадд альчлалаа шүү дээ нөгөө Тэнминий талбайн үйл явдлын дараа. Тэгээд өнөөгч нь одоо хятадаас тийм одоо бас туршлага судлах нь юу яах нь юу тэр гэж хүртэл бас хэрэгтэй хэрэггүй жигжиг тийм яриа энэ төр байж л байсан. Тэгээд тэр болгоныг яагаад ерөөсөө улсын дарга гэж нэрлж болохгүй нэ. Ерөөсөө л ерөнхийлөгч гэдэг тэр л албан тушаалыг өгийгээ тэгээд ерөнхийлөгчтэй албан тушаал. Тэгээд үндсэндээ нам төр хоёрыг 90 оны өөрчлөлтөөр салгаад тэгээд 92 оны үндсэн хууль гэж маш их том үйл явдал болсон. Энэ нийгэмд дэлгэр жаргал доктор хэлмээр байна. Энэ нийгэмд ямар өөрчлөлт авчирсан 92 оны үндсэн хууль. Ямар одоо их том эргэлтүүд бий болов? Нийгэмд ер нь бол 90 онд ч том хувьсгалт үйл явц боллоо шүү дээ. Нийгэмд ингээ ийм том хувьсгалт үйл явц болоод дэлхийн нийтийн жишгийн дагуу бид нэр одоо тий бус тустай адилхан тэр замаар хөгжин социализмаас татгалзлаа, социалист систем задарж унлаа. Монгол улс социализмаас татгалзлаа. За ийм тохиолдолд мэдээж хэрэг шинэ үндсэн хууль байгуулж одоо энэ шинэ тогтолцоо тэр засгийн тогтолцооноос хаваа бүх зүйлээ шинээр томьёол Монгол улс цаашаа ер нь яаж хөгжих, ямар улс байх вэ гэдэг шинээр томьёолох түүхэн шаардлага тулгарсан л да. Энэ түүхэн шаардлагын үүднээс 92 оны үндсэн хууль үндсэндээ боловсруулж бий болсон гэж бодож байна. За яг хөө зүгээр ерөнхий зарчмыг хэлэх юм бол улс төрийн хувьд Монгол бол арчсан улс байх юм. Тухайн үед федерализм гэж ярьжсэн тийм. Очирдгоо сайн. Олон ургалчдаа үзэл гэдэг юм хүлэмжширж байгаа. Өөрөөр хэлбэл Монгол бол нэг л юм зөв, хоёрдугаарх нь альтернатив зөв байна гэдэг ойлголт байдгүй байлаа ш. Цорын гол үзэл суртал бол марксизм л гэж үздэг. Тэр марксизмын дагуу өөр үзэл бодлого хүлэмжшүрдэг байсан юм чинь энийг чөлөөтэй хүлэмжшүрэх гэж байна. Тэгэхээр энэ бол одоо тэр оюун санааны хувьд одоо ийм чөлөөт байдлыг бид хүлэмжшүрч байна тийм. Өөрөөр хэлбэл улс төрийн хувьд бол арчлыг хүлэмжшүрч. Зах зээлийн эдийн засаг гэдэг юм хүлэмжшүрч. Хувийн өмчийг хүлэмжшүрч тийм. Олон одоо хөвшил эдийн засаг гэдэг хүлэмжшүрч. Ийм л том өөрчлөлтүүд. Тэгэхээр тэр түрүүчийн миний хэлж байсан юмны нэг гол юу бол одоо энэ нэг нам, нэг үзэл суртал, нэг үзлэр одоо нийгмийг одоо хитрхи барьж боож байна. Тийм учраас энэ олон ургалж үзэл, олон үзэл бодлыг уралдуулсан олон намын системтэй байя гэж нэг талаас. Нөгөө талаас энэ социализмын төвлөрсөн төлөвлөгөөт эдийн засаг гэдэг бол өөрийнхөө боломжийг ер нь одоо шавхаж байгаа юм байна. Тэгэхээр энийг энэ юунаас үүдээд байгаа юм гэхэлэр ерөөсөө л нийгэм өмчгүй байна. Иргэн хүн өмчгүй байна. Ядуу. Тэгэхээр бүх юм одоо ингээд өмч нэг гарт байхлаар энэ хөгжлийг одоо чөлөөтэй хөгжих тийм боломж байнга хязгаарлагдмал байгаад байна. Тийм учраас иргэддээ олгож байгаа энэ эрх чөлөөний чинь баталгаа бол өмч. Тийм учраас иргэдээ өмчтэй болгоё. Тэгээд одоо зах зээлийн харилцаанд ерөөсөө эдийн засаг эрэлт хэрэгцээний зарчмаар явъя. Тэр төлөвлөдөг нэгдсэн журмаар тэр нийгмийн өмчийг төлөвлөдөг энээсээ боли татгалзъя. Нэрнтэй өмч задарчж байгаа учраас одоо хувийн хөвшлийг дэмжиж эдийн засгийг бол
чөлөөтэй болгоё, зах зээлийн харилцаанд жилжиж, дэлхийн улс орнуудтай чөлөөтэй одоо нээлттэй харилцдаг болъё гэсэн энэ зарчмыг одоо 92 оны үндсэн хуулийн улс төрийн болоод эдийн засгийн гол цөм болгож улс төр эдийн засгийн эрхчлөөг ард түмэндээ олгосон. Зүгээр одоо манай залуу үзэгчд бас мэдэхгүй байж мэднэ шүү дээ. 90 оноос өмнө хөвөө өмчөж байгаагүй. Энийг бол нөгөөх 24 оны үндсэн хуулиас за 60 оны үндсэн хуулиас хойш бол ер нь хөвөө өмчтэй байхыг хориглоод бүх хөвөө өмч амны өмч гэж нэг оногдох хэмжээний жаахан өмчтэй. Тэгээ бусдыг хураагаад авчихсан. Ийм л улс орн байлаа шүү дээ, тийм ээ. За ингэхээр 92 оны үндсэн хууль одоо ингээд улс орныг орчин үеийн дэлхийн ертөнцийн чөлөөт нийгмийн зарчмаар одоо хөгжүүлэх юм тоогоо бий болгоод загвараа бий болгоод ингээд ирлээ. За ингээд энэ хугацаанд Монгол улс одоо ингээд нэг 92 оноос хойш одоо 24 жил тийм үү. Энэ 24 жилийн хугацаанд ямар ололт олов? Хүмүүс бол янз бүрээр шүүмжилж байгаа. Мэдээж хүмүүсийн сэтгэл бол хана гэж байхгүй тийм ээ. Альч төгс сайн нийгэмд чинь шүүмжилсээр л байгаа. Тэгэхээр ололт нь юу байваа? Алдсан зүйл нь юу байваа? Гэхдээ эн чинь нөгөө үндсэн хуулиа тогтоогоо загвараа тогтоочоод л цаашаа явж байгаа нэг. Тэгэхээр ололт гэхэд бол одоо хэлэх юм бол ер нь асар их урт жагсаалт хийж болно л доо. Зүгээр ер нь амьдралд гэх юм бол Монгол хүн хөдөлмөрлснийхөө хэрээр хувийн одоо өөрийн гэсэн өмчтэй боллоо тийм ээ. Өөрийнхөө өмчийг одоо чөлөөтэй захиран зарцуулах ийм боломжтой. Тэгээд өмчөөс болоод чинь одоо ухаан орон сууцаа өмчилчлөө, малаа одоо юу өгчлөө, орон сууцаа өгчлөө тийм ээ. За тэр гадаад дотоодд зарчих энэ бүх юу одоо чөлөөтэй болчлоо. Сонгох хэрэгтэй бол одоо хамгийн чөлөөтэй ийм байдал бий болчлоо. Одоо ингээл мал одоо бид нар чинь нэг 22 25 сая малтай болох гэж одоо социализмын үед их зүтгэжсэн 25-аас дээш гарч чаддаггүй байсан. Одоо мал ховчлаад 50 сая 60 сая гэж ярьж штэ. Одоо 1000 малтан 3000 малтан энтергээд ингээд нэрлээ. Тэгэхээр хувийн өмчтөр тулгуурсан энэ эдийн засгийн хөгжил бол асар юмэг өгч байна. За машин гэхэд одоо бид мэдэн штэ. Одоо энэ нийслэл Улаанбаатар чинь голцуул одоо 3000 машинтай л байсан. Одоо 500 мянган улсын хэмжээ 500 мянган. Одоо машин нь гудамжиндаа багтахаа байсан тийм үү? Мал нь одоо бэлчээртэй багтахаа байсан гэд. За тэгэл одоо утас шөрмөс гэж аймаг сум хоорондоо харилцанд барина гэж чинь их хүндрэлтэй байсан шүү дээ. Тэгээ одоо бол ерөөсөө дуртай хүн хаа байгаа газараасаа бараг зөвхөн эх орон дотроо биш, аймаг сум хоорондоо биш, ерөөсөө гадны дэлхийн аль одоо өнцөг болонтой харилцаагаа чөлөөтэй одоо харилцах тийм бололцоо бий болчлоо. Тэгэхээр нийгмийн тэр шүтэх, иш шүтэх эрхчлөө гэдэг бол одоо ер нь 40 оныхад 60 оныхад үндсэн хуулиуд байсан л да. Яг хэрэгждгийн юун дээр бол өнөөгийн шиг одоо бас ийм чөлөөтэй тэр болгон байж чадаагүй шүү дээ. Энэ болгоныг бол одоо бид нэр юу яхаас өөр арга байхгүй л дөхөө. 92 оны одоо энэ зах зээлд эдийн засгийн одоо эрхчлөө, улс төрийн эрхчлөө. Тэгээ бид нар чинь Монголын бас нэг өвөрмөц сони юм бол энэ одоо ардчлалын чинь ерөөсөө улс төрийн эрхчлөө тийм ээ. Эдийн засгийн эрхчлөө, нийгмийн эрхчлөө энэ бүх юм ч одоо нэг л цаг хугацаанд нэг орон зайдал хийчлээ шүү дээ. Манай бусад одоо улс орнууд бол эхлээд одоо адилхан шилжсэн орнуудад чинь эхлээд улс төрийнхөө шинжилгээг хийнэ тэгжээж зарим нь бол эхлээд эдийн засгаа янзалж байгаа дараа нь улс төрөө ухааны нь олно гэх мэтийн янз бүрийн загваруудыг одоо сонгоод байх шиг байсан. Манайх бол ерөөсөө л одоо үндсэндээ гурвангийн зэрэг л хийсэн шүү дээ. Энэ бол одоо бидэнд цаг хугацаа их хожсон, хийх гэж байгаа юм руугаа тууштай хаа хөрхөв юу хийх үү гэдгийг бүх талаас нь одоо бодож цогцоор үйлдсэн. Тэгээд одоо ер нь энэ ардчлалыг хөгжүүлж байгаа орнууд дотор аюулын одоо амжилттай, дэвшилттэй явж байгаа гэдэг дэлхийн одоо бас нэг тийм үнэлгээтэй л явж байгаа шүү дээ. Азад өрөвмөц байдлаар ардчил шинжилгээний үйл явцыг үргэлжлүүлээд их хурдтай амжилт олж байгаа орн гэдэг. Энэ бол цаасан малгай өмсгсөн хэрэг биш. Ерөнхийдөө бол ийм байгаамаа гэж л одоо судлаач хэлээд байгаа шүү дээ, тийм л байгаа үнэн хэрэгтэй. За гэтэл одоо өнгөрсөн жилээс за энэ жил одоо парламент дээр 92 оны одоо 24 оны үндсэн хуулиас хойш ингэж 4 шинжилэл боллоо 92 он хүртэл.
Одоо үндсэн хуулийг өөрчлөх цаг болжээ. Үндсэн хууль маань ямар нэг хэмжээгээр одоогийн бичлийн хөгжлийн хүсэл мөрөөдлийг зарим талаар бол их өрөөшгөө боогдуулж байна. Гэсэн одоо улсын их хурлын гишүүд ард иргэдийн одоо саналууд явах юм аа. Энэ бол одоо ил болсон зүйл. Нэлээд хүчтэй эргэж байгаа юм уу вэ? Энэ тал дээр таан гурван маань одоо саналаа илэрхийлээч. Дөрөв энэ шинэ үндсэн хуулийн ач холбогдлыг бол бид ингээ ярьлаа зөндөө юм баг. Зөвхөн одоо хүний эрхийг дээдсэн гэхэд л 17-8 заалт байгаа шүү дээ. Энэ шинэ үндсэн хуульд ч яг жагсаацсан. Эндөө их эрх олгосон бид хүмүүст чөлөөтэй бай гэсэн бүгдийг хийсэн. Гэт яг ингээд түүхийн үйл явц чи өөрөө нэг үр дүнгээр шалгагддаг, үр дүнгээр тооцогддог. Тэгээд үр дүнд нь түүх хүчигддэг нэг юм зарчимтай л та. Тэгээ энэ үйл явцыг ингээд 25-6 жилийн дараа энэ 90 оны үйл явц энэ үндсэн хуулийн үр дүн тогтсон засаг төр түүний үйл ажиллагааны үр дүн ямар байна вэ гэд хардаг. Дүгнэлт хийх. Үр дүн юугаар илэрдэг гэхээр ард түмний амжиргаа сайжирсанд байх ёстой. Ард түмэн илүү өндөр дээд түвшинд хүрсэн байх ёстой. Ганц үр дүн. Тэгэхээр яг энэ шалгуураар бол энэ үр дүн харагдахгүй байна. Жишээлбэл бүх хүн чөлөөтэй болсон боловч эрх чөлөөтэй амьдрах, үд төрөнгөтэй болох бүх энэ бол боломжгүй болчиход байгаа. Монгол улсын эдийн засгийг тэлээгүй юу? Таны бодлоо. Яг бүх юм яг тэлээ гэж болно. Тэр 10 20 100 гэсэн байж болно. Гэтэл манай хүн амын дундах ядуурлын тоо яг асуудал байсан л. Тэгээ яг нийгмийн мөхөдөл ингээс байгаад байна вэ? Энэ бол одоо энийг тэгэхээр нөгөө үзэхээр энэ нөгөө бид юуруугаар гол хууль руугаа хандах хэрэгтэй болчиход байгаа юм л да. Эндээс үүдсэн тэр нөгөө засаглалыг хуваарлах зарчмууд, тэр нөгөө эзэн хаана байна гэдэг асуугаад байгаа асуултууд, тий баялагийг хэрхэн хуваарлж байгаа энэ асуудал үйл явц бид өнөөдрийн төвшөнд болохгүй байна. Мөр байна. Тийм учраас өөрчлөх гэдэг агуулгач бодсон. Яг үндсэн хууль бол мэдээч хэрэг олон хүн оролцож олон хүн нийтээр бүтээдэг зүйл гэдэг бид нар ярьлаа шүү дээ. Тэр үл үнэхээр тийм. Гэхдээ үндсэн хууль үнэхээр амьдрал өөрчлөх шаардлага байгаа бол бас өөрчлөх хэрэгтэй л дээ. Гэхдээ тэр өөрчлөлтийг бол бас нийтээрээ хилцэж бүр тийм өргөн хэмжээний хилцүүлэг хийж хийх хэрэгтэй юм шиг. Магадгүй одоо тиймэрхүү өөрчлөлт хийх хугацаанд босон ч байж магадгүй тийм. Бас өөрчлөлт гэж нэлээд олон жир ярьлаа. Гэвч одоо өөрчлөхгүй ингээ яваад байна. Тухайлбал одоо Монголд бол нэг засаглал бол болохгүй байна гэдэг хүмүүсийг яриад шүү дээ. Одоо манай байж байгаа засаглал бол нэг л биш байна. Үнэхээр одоо энд ийм тийм арчилсан нийгэм байгаа хэрнээ арчилсан нийгэмд тийм арчилсан засаглал байна уу яг үндэ өгүүл болчиход байгаа хгүй. Одоо манайх ч ер нь бол хэцүү л биш. Тэгэхээр яах ёстой гэхээр магадгүй одоо ерөнхийлөгчийн засаглалын хэлбэрийг авах ёстой байдаг юм уу? Эсвэл одоо парламентыг хоёр танхимтай болох шаардлагатай байдаг юм уу? Тэр засаглалын хэлбэрийнхаа хувьд яавал Монгол улсад хамгийн оновчтой үр бүтээлтэй, үр ашигтай тийм механизм байна. Тухайлбал парламентын одоо байж байгаа 76 гишүүнтэй одоо энэ байгаа парламентын засаглал бол бас тодорхой хэмжээний сул талууд бас гарч ирээд байна тийм ээ. Энийг бүгд мэдээд шүү дээ. Сонгуул яаж болж байна, засаглал яаж байна, засгийн газар доктортой ажиллаж байгааг уу юу бол ингээл цаашаа явах маш олон юм байна. Одоо Монголд ямар засаглал болоо одоо оновчтой вэ гэдэг одоо энэ ч одоо тодорхой үр дүн гарцсан байна. Би одоо энэ үндсэн хуультай 25 жил ноцолдож байгаа хүн. Тэгээ дөрөв хэлсэн шүү дээ 90 оны 3 сараас л хойш. Тэгэл одоо сүүлийн 12 жил үндсэн хуулийн цэцэд үндсэн хуулийн манаач гэж болж. Тэгээд ингээд үзээд байхад ерөөсөө үндсэн хуулийг ер нь өөрчилж болохгүй тийм царцсан сутгацсан юм шиг юм байхгүй л дээ. Динамик өөрчлөгдөж ховсож болно. Тэгэхдээ Монгол улсын 92 оны үндсэн хуулийг өөрчлөх тийм нарийн одоо хүчин зүйлүүд нь юу байгаа юм бэ гэд тэр өөрчлөе гэж байгаа улсуудаас ингээд сонирхоод асуухаар бас их тодорхой аргумент одоо юуг бол үндслүүдийг нэг сайн хэлж өгөхгүй байгаа юм. Тэгэхээр үндсэн хуулийн эхлээд маш нарийн үзэж мэдж судлах хэрэгтэй юм байна. Яг үндсэн хуулийнхаа тухайд гэвэл тэгжиж болохгүй байгаа болж байгаа юмнуудаа сайхан ингэж ялгаад тэгээд болохгүй байгаа юм нь юу вэ тэрнийг яах вэ гэдэг дээр сайхан тогтож байгаад тэгээд ард түмэнтэйгээ ярьж асууж иж хэлэлцүүлж иж шийдэж болно.
Зүгээр миний одоогийн ингэж ойлгож байгаа энэ өнгөрсөн хугацааны одоо тэр судалгаа хяналтын байгууллагад ажиллаж байгаа энэ юунаас ингээд хараад байхад манайхан үндсэн хуулиа мэдэхгүй байгаа юм. Хууль тогтоогчид үндсэн хуулиа мэдэхгүй учраас одоо үндсэн хуулийг их хурлын хууль тогтоож байгаа юунд бол хон одоо 454 хууль гаргачихад байхад тэрэнд нь 270 хэдэн одоо үндсэн хууль зөрчил агуулгадж байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ үндсэн хуулийг мэдэхгүй байгаа учраас хэрэгжилж чадахгүй үндсэн хууль зөрчсөн хууль гаргаад ингээд байна. Тэр зөрчсөн хууль бол дандаа хүмүүсийн эрх ашигт одоо харш тийм заалтууд одоо энэ хуулиудад ороод байгаа учраас иргэн үндсэн хуулиар олгогдсон тэр одоо эрхээ эдэлж чадахгүй юм шүү дээ. Жишээлбэл үндсэн хуулийн 2 дугаар бүлгийн одоо хүний эрхийн бүлэгтэй холбогдсон 60 гомдол ирж штэ тийм ээ. Одоо хуулийн 60 хуулийн заалтаар гомдол ирж байна. Тэгэхээр энэ үндсэн хуулиа хууль тогтоогчид мэдэхгүй байна. Сайн үзэхгүй судлахгүй байна. Тийм учраас үндсэн хуулийг яаран одоо өөрчлөх үгүй юу. Тэгэхээр хараа ингэж байгаа байхгүй юу. Үндсэн хуулийг одоо сая өөрчлөе гэдэг юм ярьсан чинь үндсэн хуулийн нэрийг өөрчлөе гэж байгаа. За. Тийм. Тэгээд үндсэн хуулийн нэр их оновчтой бус байгаагаас үндсэн хуулийг өөрчлөх болж байгаа юм уу? Тэгэхээр тэр юунаас хамаагүй шүү дээ. Үндсэн хууль гэдгийг чинь тэр нэрийг тогтоох гэж 6 нэрээс 3 удаа санал хурааж их хурал дээр тэгээд үндсэн хууль гэдэг дээрээ тогтсон шүү дээ. Үндсэн хууль. Хууль бүрийн үндэс гэсэн агуулга тэн дотор байж байгаа. Бид нэр их цааз гэж үзсэн, их хууль гэж үзсэн, их хууль гэж үзсэн, үндсэн хууль гэж үзсэн, их засаг гэж үзсэн. Тэгэхээр энэ 5 6 нэрээр мөн 3 4 дахин одоо ард их хурал дээр нөгөө 430 депутат чинь санал хураагаад тэгэл эцэст нь 60 гаруй хувийг үндсэн хууль гэдэг тэр нэрэл авсан байхгүй. Тэгэд ингэж тогтоочхол одоо үндсэн хууль гээл. За тэгэл нөгөө ерөнхийлөгчийг юуна сонгоно гээл. Би харин танаас одоо нэвтрүүлэг дуусгаас өмнө ганцхан зүйл очроод байгаас асууж байна. Одоо яг тэрийн шүүмжлэгдээд байгаа олон тэр төрийн байгууламжийн бүтэц засаглалын хэлбэр дээр л хүмүүс их сэтгэл дундуур байх шиг байна. Та одоо яг ерөнхийлөгчөөр ажиллаж байхад их хуралтай зохицох асуудлаар засгийн газартаагаа зохицох асуудлаар одоо ямар хөө байдалд орж исэн юм. Одоо ерөнхийлөгчийн засаглалт ингээд тогтоход ямар эерэг тал байгаа. Болохгүйгүй ямар сөрөг тал байж болох. Ер нь бол хэцүү. Ер нь бол хэцүү байдгийг. Би 2 парламент дамжсан л да. Нэг нь бол одоо цул нэг намын одоо Монгол Ардын хувьсгалт намын бүрдсэн парламент үед ерөнхийлөгч нэг байж үзлээ. Тэгээд нөгөөдөл чинь бол аль болохоор л одоо өөрсдийнхөө үзэл бодлыг дэмжүүлэх гээд тулгаад байх ийм нэг юутай. Нөгөө нэг нь бол ерөнхийлөгч чинь нөгөө засгийн газартайгаа их тулж ажилдаг, хамтарч ажилдаг тэр үтгээ хэл засгийн газрынхаа хуралд суудаг, засгийн газартаа чиглэл өгдөг тийм байлаа шүү дээ ерөнхийлөгч хавлаа. Тэгээд засгийн газрын одоо ерөнхийлөгч биш ерөнхий сайд зөвшөөрвөл хоёулаа нийлээд одоо зарлиг гаргаад ингээд шийдээд явдаг. Техник зэрэг энэ хоёртой бол одоо маш зохицож эвийн олж ажиллах хэрэгтэй байдаг. Бие бинийгээ хүндэтгэх тийм л ер нь хууль асуудал бол хуулиндаа байдгүй. Хүнийхээ харьцаа хүндээ байгаад байдаг юм шиг надад ажиглагддаг юм. Аль алинтай хэл амааралцаад ингээд явбал. За үндсэндээ бол найруулагч маань тэндээс цаг өндөрлж гин гэж байна. Өнөөдөр бол анх дугаар үндсэн хуулийг одоо баталсан монголчууд одоо орчин үеийн бүгд найрамд засаглалыг сонгосон их оронтой тусгаар тогтнолтой оронд байдаг тэр л одоо гайхамшигтай жишгийг бий болгож одоо төрөө байгуулж явсан энэ цаг түүхийн тухай үндсэн хууль гэдэг сэдв дээр та бүхэнтэй ярилцлаа. За ингээд та бүхэндээ маш их баярлалаа. Ингээд ерөнхийлөгч танд одоо үндсэн хуульд гарын үсэг зурж байсан хүнээр гарын үсэг зуруулаад тэмдэглэлийн дэвтэрээр авчия гэж бодож байна. Ингээд нэвтрүүлэг маань өндөрлөж байна. Үзэгч та бүхэндээ баярлалаа.
27 байх нь. Сайхан ярилцлага боллоо. За их баярлалаа. За их баярлалаа. Та бүхэндээ. За их баярлалаа.